оролно. Golden Gym Fitness Club-ийн 3 дугаар салбарын багш дасгалжуулагч Батхонлог байна. Өнөөдрийн мэдээллийн ажилтнаар манай Чимгүмаа маань байна. За манай мэдээллийн ажилтнаас та үнийн санал болон аэробик хичээлийн хуваарийн талаар мэдээлэл авах бүрэн боломжтой. Манай гишүүнчлэлийн карт нь стандарт болон Gold картаас сонгон үйлчлүүлэх бүрэн боломжтой. За манай гишүүн болж орж ирснээр хамгийн түрүүнд орж иж хувц соёлын хүрээнд орж иж хувцас соёлтой. Манай шүүгээ маань 56 хүн болон 57 хүний хувцсыг нэг дор агуулах бүрэн боломжтой. Мөн ийшээ нэг зэрэг 3 хүн орох боломжтой гэсэн үг. За манай эмэгтэй хувц солих өрөө нийтдээ 51 хүний шүүгээтэй байгаа. 51 хүн хувцас солих бүрэн боломжтой болсон. Дүүшний өрөө манай байгаа. Эмэгтэй дүүш маань тус тустай кабинтэй, орчин үеийн шилэн кабинтэй. За та юун түрүүнд хувцас сольж өмссөний дараагаас Golden Gym Fitness Club-ийн маань танитай аппаратны биеийнхээ бүтцийг надад тодорхойлуулах ёстой байгаа. За үүн дээр маань юу хийх гарахгүй гэхээр таны биеийн бүтцийг тодорхойлж дотор өг болон өөхний хэм, булчингийн үзүүлэлт, усны хувь болон биологийн нас, бодисын солилцооны нас бүгд зэргийг бүрэн харах боломжтой. Үүнийг үндэслэн бид бүгд надад маань бэлтгэлийн програм болон хоолны зөвлөгөө маань гарна гэсэн үг. За одоо та бүхэндээ аэробик залаа танилцуулж байна. Аэробик зал маань нэг дор 30-аас 35 хүний багтаамжтайгаар аэробикийн 6 төрлийн хичээл орж байгаа. Үүнд маань зумба, йог, степ, комбат, хевли гэх зэрэг 6 төрлийн хичээл маань орж байгаа. За фитнес залын маань хувьд болохоор бүгд найрамд Солонгос ард улсаас орж ирсэн Advance брендийн 14 оны тоног төхөөрөмжөөр тоноглогдсон нэг дороо фитнес зал болон аэробик заланда 100-аас 150 хүний хүчин чадалтай. За мөн 3 дугаар салбар дээр байрлах Express Fit мөн надтай байрлаж байгаа. Та бүхэн Express Fit дээр өөрчлөлөх бүрэн боломжтой. Ингээд та бүгддээ би 3 дугаар салбараа танилцууллаа. Golden Gym Fitness Club маань илүү жингүй эрүүл Монгол хүний төлөө брэндээр ажиллаж байгаа. 3 дугаар салбараар ирж өргөн үйлчлүүлэхийг урьж байна.